Та бүхэнд орой минь дүргий. Одоо 22 цаг болж байна. Хүний эрхийн үндэсний комиссын дарганы үүргийн төр орлон гүйцэтгэгчийн баталсан хуулийн дагуу комиссын гишүүд коронавирус цар тахлаас урьдсан зэрэглэлийг нийгмийн эдийн засгийг үзүүлэх, сөрөг нөлөөлөх бууруулах хуулийн хэрэгжилтэд лавлт тавьж ажиллаж байна. За, өнөөдрийн хувьд хүний эрхийн одоо анхаарал татсан гол асуудал бол төрийн албаачтаар үр гүйцэтгүүлсэн тухайн асуудал байлаа. Энэ талаар бол комисс тодорхой ажиллагаа явуулж холбогдох байгууллага албаны алтнаас мэдээлэл авч мөн үр гүйцэтгэж байгаа төрийн албаачтай уулзалт ярилцлага хийж нөхцөл байдал ямар байсан талаар тодруулаад ажиллаж байна. За, бидний явуулсан ярилцлага мониторингийн дүнгээр төрийн албаачдыг үр гүйцэтгүүлэх тухайн асуудлыг бид шийдвэрлсэн. Мөн тэдгэрийг одоо үр гүйцэтгэх бэлтгэл ажиллагаа хангуулах, үр гүйцэтгэж явцад хувийн одоо аюулгүй байдлаа хангах, мөн ямар үүргийг яаж гүйцэтгэх талаар одоо мэдээллийг тодорхой өгөөгүй, мөн одоо нийтийн дэвлэлийн хэрэгслээр зарчих талаар тодорхой үүрэг чиглэл өгсөн боловч энэ одоо үүргээ гүйцэтгэх нь бол нийтийн дэвлэлийн хэрэгслээр явах, өгсдүүлэх энэ ажиллагаа бол одоо хангалтгүй зохион байгуулалт муутай. За, яаж одоо ээлж үүрэг солилцох тухай тодорхой чиглэлийн зааг үүгээс шалтгаалсан бол үүрэг гүйцэтгэхэд хүндрэлтэй асуудал гарч байгаа талаар дурдж байна. За, тэгэхээр энэ асуудлыг анхаарч үзээд улсын онцгой комиссын холбогдлого албаны шалтгаантай холбогдож төрийн одоо албаачдыг энэ ажиллагаанд одоо тутан оролцуулж эргүүлэлийн одоо үүрэг гүйцэтгэхдээ баримтлах зарчим гүйцэтгэх үүргийн талаар тодорхой болгох гэдгийг одоо хөдөлмөрийн аятаа нөхцлөөр хангуулах наад захын одоо хэрэгцээ шаардлагыг хангаж өгөөч гэсэн ийм санал зовлонжийг тавьж ажиллаж байна. За, энэ хүрээнд улсын онцгой комисс руу бол 5 одоо асуудал бүхий зовлонжийг хөрвүүлээд ажиллаж байна. За, нэгдүгээрт энэ дайцлахаанд ажиллах алба хаагчдын тухайд бага насны хүүхдтэй, сургуулийн өмнөх насны хүүхдтэй, жирэмсэн эмэгтэй өндөр настан энэ хүмүүсүүдийг гаргуулахгүй байх хуулийн заалтыг мэдлэг болгож ажиллах. Хоёрдугаарт ажиллаж байгаа алба хаагчдын амин нас, эрүүл мэнд, аюулгүй байдал, хөдөлмөрлөх одоо нөхцөл байдлаар хангах энэ үүргийг бол төр хариуцах ёстой. За, гуравдугаарт албан үүргээ гүйцэтгэх тэр зэйл дээр шуурхаа саадгүй хүр зовжох буцахтаа нийтийн дээврийг одоо чөлөөтэй өөрчлөх, хангуулах энэ эрхийг хангаж өг. За, мөн одоо тодорхой үр гүйцэтгэхэд нь өөрт нь хувийн одоо ийм зүйлээ одоо бэлтгэх ийм одоо үүрэг даалгавар өгөхгүй байх. За, ер нь гамшигаас хамгаалах үйл ажиллагаанд хүнлэг инэрэнгүй одоо байх энэ зарчмыг баримтаж ажиллах талаар зөвлөмжийг хөрвүүлээд ажиллаж байна. За, мөн энэ баяр амралтын өдрүүдтэй холбоодуулаад өөрийн анхаарал татсан асуудал бол автобусанд иргэдийн одоо тусаарлаж хөндлөгөө сарсан тухай асуудал бол комиссээр бол мэдээлэл ирж байгаа. Тэгэхээр энэ асуудлаар комиссийн гэсэн намтай тодорхой тайлбар мэдээлэл өгнөд байгаа. Тэгэхээр 2021 оны 2 сарын 10-ны өдөр Сүнгэн хайрхан дүүргийн нутаг дэвсгэрт автобусаар зочид байсан иргэдийг удаан хугацаагаар сатуулсан. За, коронавирусын халдвар авсан тогтоогдсон одоо иргэн сэтгэл санаа нь ямарч автобуснаас гарч зогтход болов тусаарлалтыг сахиулж байсан албан хаагч сатуулсан. Ингэхдээ одоо иргэний гавсан тохиолдол гарсан. За, хэрэг явдлын дараа халдвар авсан иргэний халдвар төвчин судлалын үндэсний төвд бусад одоо автобусаар зорчигчдыг тусаарлах байранд тусаарлсан. За, одоогийн байдлаар бол халдвар авсан иргэн халдвар төвчин судлалын үндэсний төвд эмчлэгдэж байна. Автобуснаас тусаарлагдсан бусад хүмүүс бол өнөөдрийн 15 цагийн байдлаар шинжилгээний хариу сөрөг гарсан учраас тусаарлалтаас гаргасан тухай халдвар төвчин судлалын үндэсний төвийн дэд захирал Наранзуул нийгмийн үндэсний комисс мэдэгцэн. Тэгэхээр энэ хэрэг тохиолдлыг бол нийгмийн үндэсний комисс одоо эхнээс нь байнгын хяналт тавьж иргэдийн хэрэгчлөө дахин зөрчигдөхөөс урьдчилан сэргийлж ажиллаа. Тэгээ коронавирусын халдвар авсан хүмүүсийг тусаарлах, эмнэлэгт одоо алтан хүргэх энэ арга хэмжээг хэрэгжүүлж байгаа албан хаагчид нэгдсэн шиглэлгүй. Хүнтэй хүнлэг харьцах, зааварчилгаа аргачлалгүйгээс халдвар авсан хүнийг буруутгах, айлгах, сэтгэл санаа эрүүл мэндийн хувьд дахин хохироход хүрэх үс арга барилаар ажиллаж байгааг хүний эрхийн үндэсний комисс буруу шавж байна.
халдвар авсан хүнийг илрүүлэх, хязгаарлах, ангаарах үйл ажиллагаа нь өвчтөн түүний гэр бүлийг хамгаалах, туслах зэрэгтэй хэвээр. Халдвартай хүнийг тусгаарлах халдварлын арга хэмжээг хэрэгжүүлж байгаа багцтын ажлын арга барил, үйл ажиллагаа хөгжлөх талаар хүний эрх үндэсний комисс эрх бүхий байгууллагуудтай итэвхтэй хамтран ажиллах болно.